Ивент этгээгч бяцхан урсын эрүүл арчилгаа Мале Мале. Өдрийн ивент этгээгч хаанч хизээж уух тохиромжтой? Гобско. Хаанч хизээд уух тохиромжтой? Гобско. Тэмээ хүмүүстээ нэвтрүүлэг манд үргэлжлүүлж сайр байна. Дараагийн авьяаст найзтайгаа танилцъя. Сайн уу? Найз минь ямар хөөр харагдаж байна. Энэ гардаа юу ирсэн юм бэ найзаа? Эмчтэй тохиолшлаг. Надаа өгч өдөө. Хоо! Абра папра пуу! За, найз минь ямар авьяас үзүүлэх гэж байна? Би юу шүлдэг доо тэгээд бүжиг. За найз минь авьяасаа мундаг сан сандралгүй найзуудтай үзүүлээрэй. За юу? За. Ингээд Кубскөөм найз нь өөрийнхөө гарын бэлгийг найздаа амжилт хүсэж өгч байна. Баяртай! Хүүхдүүдээ, найз маань авьяас үзүүлэхээр тайз руугаа явлаа. Ингээд бүгдээрээ хамтдаа үзцгээе. Балет чинь болохыг мөрөөддөг. Бяцхан мууин дэлгэр найз маань нэвтрүүлэгтээ хүрэлцэн ирлээ. Сайн уу? Сайн. За, танилцгаая найз. Тэгээ. Хин гэдэг вэ? Буян дэлгэр. Хитнээс тэ инэ за. 6 настай. Хөөх. За, тэгвэл найз. Эхлээд найзууд нь дууг нь сонсъё. За. За, одоо найзгаа бүгдээрээ дараагийн авьяас нь үзье. Шүлэн шарэ.
Бэлмэр бэлмэр хөөрхөнд бод босгон дуртай да. Өвөл алхаар даардаг да. Өвсөн доогоор шуурдаг да. Жив жив дуурдаг да. Жичгэн хөөрхөн бэлмэр да. За одоо найз маань маш амжилттай авиас үзүүлсэн болохоор одоо яах вэ? Лэн нэг да. Та бүгдээрээ байна штэ. Ийм авиаслаг мондон найзыга дараач юу болох алтын үрд болондоо үрж байна. Хүүхдүүдээ ингээд би яслаг хөөрхөн найзтайгаа алтын үрд болондоо хөөрөлцөөлээ. Ба найза чи алтын үрд дүрийг бичих байл уу? Мэдэн. За тэгвэл хоёлаа үзэгч найзуудаа тайлбарлаад өгье тийх үү? Илгүүрс эргүүлхээ хийхэн. Тийм ээ, сонгон дээр дарсан асуулт нь манай найз хариулах ёстой тийм ээ. Ихи. За чи мэдэл үү найза? Билээ. За тэгвэл би хурдан эргүүлдэй шүү заа юу? За. Сара хурд эргэлээ. Хурд эргэж чад хиндэ дарахгүй. Хиндэ дарахгүй. Хэмбэ. Мэши хита хитэн дагатаа. Гэж байна уу? Тэр алхаар дөрөв. Тийм ээ, мэши мэдээд дөрөв дугуйтай. Манай нас мишэн гэж асуусан байна. Гэхдээ манай нас шууд хариулсан яасан мундаг юм байна за. Чи яаж мэдтгий? Яалхаар зүгээд харсан юм уу дугуйг? А? Дөрөв дугуйтайг харсан байна тийм ээ. Аха. Яасан мундаг юм байна за. За тэгвэл ийм мундаг найзыха дараа чи юу болох бидэгтэй тааруугаа шилжүүлж байна. Бид нэгээс 9 хүртэл таанад байгаа заа юу? Аа. Таа болгоны ард байна штэ. Юу байгаа гэж? Юу байгаа гэж? Дэлг нүд байгаа. За найзаа чи хэдэн даа дуртай вэ? Дуртай байгаа хэлээрэ. Би болохоор 2-ын даа. 2-ын даа юу? За тэгвэл заашлаад 2-ын даа эргүүлж идэх үү? Тийг. За. Тараа! Хөөх! Бангай ятас тогтоомын төв тоглох эрхээ бичиг. Баяр хүргэе. Би тэрийг мэдгүй шүү дээ. Ээж минь мэдгүй шүү. Тийм үү? Одоо бид жоох энэ. Бангай ятас тогтоомын төвгөөд тогтоомын газар байдаг байхгүй юу? Зөндөө олон тогтоомтой. Парк гэм үү? Парк дээр үдээ. Жааш тогтоороо заа юу? За. За. Найз удаа. Ингээд манай найз маань азын үрд олон бэлэгтэй байгаа маш амжилттай дуусгалаа шүү. Найз аа. Би ч болоо тэрчээ. За, ста гойд уусан шүү. За юу нэ за. За найз удаа. Ингээд би авьяаслын найзыгаа тайзан дээр нэрхэн өрж байна. За, манай найз чинь авьяастай бас дээр нэг мэдлэгтэй хөгт биш үү? Ингээд найзтай одоо бүгдээрээ вэд итгэж байгаа гарын бэлгүүдийг өгөө. За найз аа. Чи намайг 3 тоолохоор үтэй ани шүү. За юу? За. 1, 2, 3. Манай найз урд бэлэг гарч ир. А би та бид үгүй. Бон! Сараа! Коёно! Авьяаслыг багчууд нэвтрүүлгийн ивент итгэгч хаанч хизээ дуугаад хүмжтэй Кубсковиг найзтай бэлгэж байна. Бяцхан урсын эрүүл арьс арчилгаа Мали Молагч ус. Мөн дараалалны шийдтэн Аги Нэги Чаги. Бас Монгол улс тогтоомын төв тоглох эрхээ бичиг байгаа шүү. Аа. Ингээд манай нэвтрүүлгийг зорж ирсэн баяр хөөртөө Сэргэлэн заваа найз та маш их баярлаа. Дараа дахин манай нэвтрүүлэгт ороорой гэж гурван найз нь хүсэж байна. Баярлалаа.